Минитэр шин жилийн баярыг тохиолдуулан 31 өдөр 31 бэлэгтээ цэнэглэгч карт худалдаанд гаргалаа. Урьдчилсан төлбөрт үйлчилгээний хэрэглэгчд шин жилийн 10,000 төгрөний картаар дансаа цэнэглээд 12 дугаар сарын турш өдөр бүр тухайн гарагийн өдөрт харьяалагдах нууц кодыг 1455 дугаарт мессежээр илгээн iPhone 5, Galaxy S3, Galaxy Note 2-оос ахуулаад бүтэн жилийн турш сүлжээндээ хязгааргүй мессеж өчих болон ярих хэрэг. Мөн дата багцыг бүтэн жилийн турш хязгааргүй ашиглах хэрэг зэрэг бөөмбөн бэлэгнүүдээс азаа үзэн авах боломжтой. 31 өдөр 31 бэлэгтэй шинэ оноо өгтөцгээе. Unitel шинэ жилийн баярын мэнд хүргэе.